хуулийн нэр томьёоч нь нэршилч нь хэрийг оновчтой юм бэ гэж бас бодогдоод байна. Энийгээ таа бүхэн бас өгч үзээрэй. За, хууль зүйн тусалцаа үзүүлэх гэдэг ойлголт чинь төлбөртэй үзүүлэхийг шалгана. Үн төлбөргүй одоо үзүүлэх нь бүх харилцааг л одоо зохицуулах ойлголт шүү дээ. Гэтэл одоо төлбөртэйгээр авах зохицуулахгүй мөртлөө төлбөргүй харилцааг нь одоо зохицуулна гэж оруулчихар чинь энэ хууль зүйн тусалцааны тухай гэдэг хууль чинь өөрөө нэр томьёотой ингээд өөрөө авчлахгүй байна. Ийм учраас энэ ахуулгаа бас та бүхэн хуулийн нэр томьёог бас хуулийн нэршлийг бас одоо хэрэгж авч үзэх зүйтэй байхаа гэж би бодож байна. За, ер нь бол уг хууль бол энэ 2013 онд гарсан энэ төлбөрийн чадваргүй ялагдчих та одоо хууль зүйн төлбөргөө төсөлтөнд зүйлэх тухай хууль шүү дээ. За, үнийг үрэг нь бол нэлээ өргөтгсөн байна. За, энэ бол болох байх. Ер нь бол яг хуулийн зорилт нь нэлээ өргөн хүрээтэй болгоцсон. А гэтэл өргөн хүрээтэй дээр зорилттой нийцэгч байгаа одоо дотоод хуулиудын хуулийн төслийн заалтуудын уншаар тэр зорилтыг хангаж чадах ус одоо хэмжээнд байна уугүй юу бас нэлээд хэлцээтэй байна. Ийм учраас яг хэлцэх явцад бол энийг нэлээд сайжруулах шаардлага бол байна гэж би харж байна. За, хоёрдугаарт энэ нэг зүйл байна. Энэ 8-1 дээр нэн төлбөрийн чадваргүй иргэн тодорхой материал бүрдүүлж ажиллаад өнгөлийн үйлчилгээ авах нь л дээ. Энэ дээр бол одоо нийтдээ 6 төрлийн материал бүрдүүлнээр энэ хуулинд заацсан байна. За, одоо энд бол одоо баг хорооны засаргын тодорхойлолт бусад нотлох баримт бичиг, хууны одоо холбоотойх нотлох баримт бичгүүд, за, эрсдэл төсөл байгуулт байгаа бол эрх бүхий байгууллагын тодорхойлолт, за, тэгээд эцэг эх асрын хамгаалагч харгалзан дэмжигч шаардлагатай тохиолдолд хүүхэд хамгаалах байгууллага бол нийгмийн ажилтан мөрдөн мөрдөгч прокурор шүүгчийн хүсэлт, за, гэрч хохирогчийн хүсэлт гэх мэтлэн ингээд 6 зүйл байна. Үүндээс 6-ад нь болохоор хууль зүйн тусалцаа үзүүлэх байгууллагын дүрм заасан бусад ийм материалуудыг бүрдүүлэх. Ингээд одоо энд одоо хідэн хүсэлт байгаа юм бүгд энэ дүрмэнд заасан одоо бүгд нэлээ олон байгаа баг. Ингээд ийм олон баримт бичгийг бүрдүүлнэ гэдэг сайн зэрэг 85. За, мөнхөтрийн шинэ асуултанд хариулъя. Бас хурал дараалалч зөвшөөрөл бас оюун чимэг дарга бас нэмээд хариулъя. За, мэдээж яг нь нэр томьёоны асуудлыг бас гişүүд бас хөндөж байна. Тэгээд хууль зүйн тусалцааны тухай гэж нэршлийг одоо нэрлэх нь хэрэг амжилттай юм бэ гэж байгаа. Гэхдээ бидүүд бас хуулийн нэр одоо бас товч тодорхой байх хэрэгтэй гэдэг үгнээсээ бол хуулийн одоо төлбөрийн чадваргүй ялагдагчид хууль зүйн тусалцаа үзүүлэх гэдэг энэ томьёолыг бол одоо товчлсон байгаа. А гэхдээ хуулийн 3 дугаар зүйл дээр бол хуулийн үйлчлэх хүрээ бол энэ зөвхөн энэ хууль нь бол төлбөрийн чадваргүй хүмүүст хамаарах юм шүү гэдэг хэлсэн байгаа. За, нөгөө төлбөрийн чадвартай ч гэдэг юм уу одоо өөрөө өмгөөлөгч авах асуудал бол мэдээж хууль чирэх зүйн байдал өмгөөлийн тухай хууль холбогдох бусад хуулиудаараа ингээд зохицуулагдаад явах харилцаа. За, яг энэ олон бичиг баримтуудыг өөрөөс нь шаардах хугадаг асуудал байгаа. Тэгэхээр хуулийн төслийн 82 дээр хууль зүйн тусалцаа үзүүлэх байгууллага нь энэ хуулийн 7-1-ийн заасан мэдээллийг өрхийн мэдээллийн сангаас татаад авах болцоотой бол өөрөөс нь шаардахгүй гэж байгаа. Тэгэхээр мэдээж тодорхой төр үйлчлүүлэгч буюу төлбөрийн чадваргүй юм уу зорилттой бүлгийн этгээдэд үйлчлэх үзүүлэхдээ өөрөх нь хүсэл зөрөг хүсэлт, за, мэдээж яг хууль ёсны төлөөлөгч нь мөн эсэх мөн бол тэдгээр одоо этгээдийн бас зайлшгүй одоо юу гэдэг нь хүсэлт одоо бас шийдвэрүүд байх зайлшгүй шаардлага байгаад байгаа. Энэ нөхцөл байдлуудыг тодруулсны үндсэн дээр зөвхөн тухайн этгээдэд бас хууль зүйн үйлчлэгийг өгөх болцоотой. За, дүрм заасан бусад гэдэг зүгээр асуудал бас та анхаарч байна. Тэгэхээр бид хэд энэ асуудлыг бас тодруулъя. Зайлшгүй тодорхой одоо яг хуу иргэн захиргааны хэргийн одоо тодорхой зүйлүүд ороод ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бас зөрчлийн хэрэг бас орж ирж байгаа. Энэ дээр бас тодорхой зүгээр нэмт тодруулах зайлшгүй одоо ажлын цалингийн тодорхойлч гэдэг юм уу зарим зүйлүүдийг бас дүрмд тусах байдлаараа бас зохицуулж бас асууж болох юмаа гэдэг байдлаар орж ирсэн. Гэхдээ бид бас хилцүүлгийн хувьд анхаарья гэдэг зүйл хэлээ. За, одоо Норвегийн алт байх шүү.